ороо дээр олон төрлийн хүмүүс байна. Бидний арьс өнгө өөр байна. Хэл яриа өөр байна. Соёл өөр байна. Гаднах өнгөн хэсэгтээ ийм өөр боловч хүн бүхний дотоод байгаа асуудал нь нэг байдаг. Ямар ч хүн байсан сэтгэлийн өнгө хэсгийн өнгөс ирээдүр явж байнга ядарч яадаг учраас тэрнээс олж ядарч байгаагаа мэдэхгүй явдаг. Мөн сэтгэлийн хүн хэсэг нь 24 цаг биений мэдрэмжтэй тулж ажиллаа. Сайхан мэдрэмж дурлал, муухай мэдрэмж дургуцал. Өөрөөр хэлбэл бид гаднаа сайхан бүх юмыг сайханаар ингэж дарж явбаж сэтгэлийн гүнд маань өнгөн хүн хэсэгт маань ийм тавгүйтэл байнга байгаа учраас бид хүн болгон асар их стресс хямралтай амьдардаг. Тэгэхээр та ямар шашинтай байсан ч ялгаагүй. Христ шашинтай байсан ч ялгаагүй. Муслим лал шашинтай байсан ч ялгаагүй. Бурхны шашинтай байсан ч ялгаагүй. Та баян байсан ч ялгаагүй. Та ядуу байсан ч ялгаагүй. Та том хүн, залуу хүн ялгаагүй. Таны сэтгэлд ийм байдал явж байгаа. Та анзаарахгүй л яваад байгаа. Харин випашна бясалгал бол ямар нэгэн шашны зүйл байхгүй. Та хэн ч гэсэн энэ бясалгалыг хийж болно. За випашна бясалгалыг сонирхож байгаа эрхэм хүн та бясалгал суухын тулд эхлээд випашна бясалгалын олбогдолтой бясалгал цэгийн гэдэг вебсайт руу орж бясалгалын хуваарийг хараад тэнд байгаа хуваарьт өөрчлөн таарсан хуваарийн бүртгэл эхлэх өдөр өөрөө гэрээсээ бясалгал цэгийн онлайн орж бүртгүүлнэ. Тэгээд бүртгүүлсэн төдийхнөр таны бясалгал суух нь баталгаажсан хэрэг биш. Бүртгүүлэхдээ өгсөн имэйлд чинь хариу бясалгын төвөөс имэйлээр материал очино. Тэр материалыг сайхан уншиж танилцаад тэнд байгаа гарч байгаа зүйлийг 4-3 бүгдийг хүлээн зөвшөөрж байгаа бол та буцаагаад тэр бүхний хүлээн зөвшөөрсөн тугаагаа имэйл манай төв рүү ирүүлсний дараа тэрийг чинь хүлээж авсны дараа таны суух нь бол баталгаажих юм аа. Тэгээд бясалгал эхлэх өдөр та 13 цагаас 16 цагийн хооронд бясалгалын төв дээр хүрэлцэн ирж бясалгалын бүртгэл хийж байгаа хүмүүст өөрийнхөө бүх материалууд, анкетуудаа авчирж тушаагаад бясалгалын төв рүү орно. Төв рүү орохдоо төвөөс өгсөн локер товцоо хийгээд бясалгалын төв рүү нэвтэрч орно. Тэгээд өөрийнх нь танд зориулсан байрыг хүлээлгэж өгнө. Тэгээд тэр байрандаа ороод тэгээд бясалгал эхлэхийг бэлэн байдалтай хүлээнэ. Орой 6 цагаас оройны цай хоол өгсөний дараа орой 8 цагаас бол бясалгал маань эхэлнэ. Таныг нэрийг чинь дуудана. Тэгээд таны нэрийг хэлсэн тэр суудлалын дугаар дээр очиж тэр зааланд бясалгалын зааланд орж суугаад бясалгал маань эхэлнэ. Анхны өдрийн орой бол танд анапана гэдэг бясалгалыг заана. Анапана гэдэг бясалгалыг заахаас өмнө бясалгал сууж байгаа бүх хүмүүст 5 сахил сахихыг сануулдаг. Энэ 5 сахилны үгээр амьтны аим хөнөөхгүй, худал хэлэхгүй, гулгаа хийхгүй, архит амьд зэрэг мансуулах зүйл хэрэглэхгүй, ямар нэгэн бэлгийн харьцаанд орохгүй гэсэн ийм 5 сахилыг 10 хоногийн хугацаанд бол ягчлан сахих ёстой. Мөн 10 хоног бясалгал сууж байгаа хүмүүс маань хоорондоо огт ярих ёсгүй. Зөвхөн багштай юм уу эсвэл ямар нэгэн материалыг зүйл шаардлагатай бол номын үйлчлэгч нартай харьцаж болно. Өөрөөр бол бясалгал сууж байгаа хүмүүс эхний өдрийн оройноос ахуулаад 10 дахь өдрийн өглөөний 9 цаг хүртэл бол бясалгал сууж байгаа хүмүүс огт хоорондоо ярих ёсгүй ийм хатуу дүрмтэй байдаг. Тэгээд энэ бясалгалыг эхлээд анапана гэдэг бясалгалыг зааж өгнө. Тэгээд тэр анапана гэдэг бясалгалны үгээр ана гэдэг нь хамраар урах амьсгал, пана гэдэг нь гарах амьсгал гэсэн үг. Энэ анапана бясалгалыг хийхдээ яах вэ гэхээр амаараа амьсгалахгүй, амаа жимийгээд бүх анхаарлаа хамрын хөндийн дотн талд, хамрын доотол дээд дурлалын дээд талд энэ зайд төвлөрүүлээд энэ хамраар орж байгаа, гарч байгаа, энд орж гарч байгаа амьсгалыг алдахгүй тэрэн дээр анхаарлаа төвлөрүүлэх ийм дасгал юм байна. Энэ бясалгалыг хийж байгаа шалтгаан нь юу вэ? Ер нь хүн бол стресс хямралтай амьдардаг. Тэр бүх стресс хямрал сэтгэлд бий болдог. Тэгэхээр хүний оюун ухааны сэтгэлийг дотор нь хоёр хувааж болно. Тэр нэг нь сэтгэлийн өнгөн хэсэг, нөгөө нь сэтгэлийн гүн хэсэг гэж. Тэгэхээр эхний энэ анапана бясалгалын 3 хоногт бол сэтгэлийн өнгөн хэсгийг хариуцах, сэтгэлийн өнгөн хэсгийг амар амгалан болгох энэ анапана бясалгалын дасгалыг хийж өгч байгаа.
Тэгэхээр эхний өдөр ингээд анапана бяцлаглалыг зааж өгөөд 9 цаг гэхэд бяцлал өндөрлөөд бүх хүмүүс одоо нөр гараа угаагаад ер нь 9:30 гэхэд бүх хүмүүс орондоо орсон байх хэрэгтэй байдаг. Тэгээд унтаад өглөө 4 гэхэд хонхт уурна, 4 гэхэд босно. Босоод нөр гараа угаагаад тэгээд 4:30 гэхэд одоо бүх хүмүүс зааланд өөрсдийнх нь тэр эхний өдөр зааж өгсөн суудлал дээр бол суудлаа солихгүйгээр 10 хоног суух ёстой. Ямар нэгэн суудалтай бэрхшээл гарвал багшд хэлнэ. Өөрийн дураар бол суудлаа солихгүй байх ёстой. Ингээд 6:30 хүртэл бол нэг 2 цаг орчим бяцлал хийн. Өчтөр орой зааж өгсөн анапана гэдэг бяцлаглаа үргэлжлүүлээд хийн. Зороо 30-аас одоо хонхтой ураад завсарлаад 6:30-аас өглөөнийхөө цай хоолыг идэж ууна. Өглөөний 90-11 бяцлаглалын цай хоол бол сайхан цагаан хоол байгаа. Махгүй л болохоос биш махтай хоолтой адилхан маш сайхан амтлаг сайхан хоолыг манай төвөөс хийж үйлчилж байгаа. 7:45 гэхэд хонхтой ураад тэгээд буцаад 8 гэхэд бяцлаглалын зааландаа цуглана. Тэгээд 8-аас бяцлаглалд нь 11 хүртэл үргэлжилнэ. Удаандаа бол 1 цаг л бяцлал хийн. 1 цаг бяцлал хийгээд төр жоохон амраад буцаж зааланд орж дахид зааварчлага аваад тэгээ дахиад үргэлжлүүлээд одоо багш дуудаж уулзаж шалгана. Энэ мэтэр бяцлал маань 11 цаг хүртэл үргэлжилж байгаа. 91-11-ийн бяцлал сууж байгаа хүмүүс ингээд зааланд орж ирээ бяцлал хийгээд олоогийн дараа суухдаа заавал хөдөлгөөнгөө суух хэрэгтэй гэсэн ямар нэгэн зүйл байхгүй. Одоо хөл гарчин өвдөд бэрхшээлтэй байгаа бол одоо шаардлагатай үед бол хөдөлж болно. Тэгэхдээ гол нь аль болохоор хичээгээд бяцлаглаас сайн хийгээд байвал явандаа хөдлөөд авах шаардлагагүй болдог. Ийм байдалтай байдаг юм. Тэгээд өглөө 8-аас бол 11 цаг хүртэл бяцлалыг үргэлжлээд 11 цаг хүртэл цаг үед хонхтой уурна. Хонхтой ураад та одоо өдрийнхөө хоолыг идэж ууна. Тэгээд өдрийнхөө хоолыг 11 цагийн хоолыг идсэнийхаа дараа 1 цаг хүртэл унтаж амарна. 12:45 хонгод уураад 1 цаг гэхэд бүх хүмүүс зааланд орсон байх хэвээр. 1-ээс 2:10 хүртэл 1 цаг 10 минут орчим одоо бяцлагч нар бие дааж бяцлал хийн багшгүйгээр. Тэгээд багшгүйгээр бяцлал хийсний дараа 2:10-аас завсарлаад 10 минут завсарлаад буцаад 2:20 гэхэд бол бүх хүмүүс зааланд цуглах 2:30-аас 3:30-ийн хооронд бол одоо багштай хамт 1 цаг хамт бяцлал хийгээд дараа нь төр завсарлаа дахин орж ирээд тодорхой зааварчлага аваад тэгэл багш тэр 5 цаг хүртэл бяцлал үргэлжлэнэ. Энэ хооронд багш бяцлагч нарыг дуудаж одоо бяцлалынхын прогрессыг шалгана. Тэгээд заавар зөвлөмж өгнө. Энэ маягаар бол бяцлал үргэлжлэнэ. Тэгээд 5 цагаас оройныхоо цай хоолыг идэж уугаад 6 цаг хүртэл амарна. Тэгээд 6 цагаас буцаад зааландаа 6-7 цагийн хооронд 1 цаг бяцлал хийгээд тэгээд тэгсний дараа бол 5 минут амарсны дараа 7:10-аас 8:30-ийн хооронд бол номын айл дээр гэж маш сайхан юм. Өглөөнөөс аваад орой хүртэл таны хийж байгаа практик бяцлаглалын чинь онлайн талаас тайлбарласан маш гайхамшигтай шинжлэх ухааны талаас нь тайлбарласан одоо маш сайхан бяцлаглалын одоо аргыг тайлбарласан номын айл дээр гэж явна. Тэгэхээр өдөржин практик бяцлал хийсэн хүмүүс тэрнийхээ ямар учир шалтгаантай тийм бяцлал хийж байгаа тухайга нарийн ойлголт маш сайхан гүнзгий авсан учраас тэгээд тухайн хүн бол цаашдаа бяцлал хийх асар их урам зоригтой болдог. Тэгээд 8:30-аас бусаад зааланд цуглаад 30 минут орчим одоо дахиад 1 цаг одоо 30 минут бяцлал хийн. Энэ маргаашийн эхлэх бяцлаглалын аргыг зааж өгнө. Өдөр болгоно нэгээр аажмаар энэ шат дахиад бяцлал маань улам нарийсаад явдаг. Энэ маягаар одоо 8:30-аас 9 хооронд бяцлал хийгээд 9-ээс бол унтаж одоо завсарлаа тэгээд унтаж амрах ийм маягаар одоо бяцлаглалын хуваарьтай байдаг. Ер нь 10 хоногийн бушны бяцлал гэдэг бол дээд зэргийн амралт юм байна. Өдөрт 10 цаг сууж бяцлал хийж байгаа сэтгэл дээд зэргээр амарна. Шөнө орой 9 цагаас аваад өглөө 4 хүртэл унтна гэдэг бол 7 цаг унтаж байгаа. Мөн өглөөнийхөө цай хоолыг идэж байгаа 6:30-аас 8 хүртэл унтаж амарч байна. Өдрийн 11 цагийн хоол ичээд 1 цаг хүртэл унтаж амарч байна. Орой 5 цагаас хоол ичээд 6 цаг хүртэл унтаж амарч байна. Ингэж унтаж амархад бие сэтгэл хоёулаа маш сайхан дээд зэрэг амардаг. Дээрээс нь 10 хоног цаан хоол идэж байгаа учраас ходоод бол маш дээд зэрэг. Өөрөөр хэлбэл 10 хоног бол та жинхэнэ утгаараа өөрийгөө бие сэтгэл талаасаа дээд зэрэгээр хамрааж байгаа гэсэн үг ээ.
За би түрүүн хэлсэн эхний 3 хоног анапана гэдэг бяцлал заадаг гэж. Өгн бяцлал нь бол их маш амархан. Таны ажил бол хамрын хөндийн додон тал дээдрүүлэн дээдл энэ гурвалжин зайн дээр анхаарлаа төвлөрүүлэл энийгээр хамсал орж ирээл гарч байгаа энэ процессыг л алдахгүй алилгаар удаан төвлөрөх л ажил юм байна. Бяцлал эхлэнгүүт хамгийн түрүү ерөөсө хөл гар өвдөд л ууц нуруу хөшөөл тэгэл ерөөсө янз янзын бодол орж ирээд л ингээл тархитлагаач ерөөсө тэгэл нүдэ ханаа сонгоч тэгээд 9 шидийн төрс мөрс үзэгдээл тэгэл нэг юм бяцлагаал төвлөрөхчээтэл амьсгалж итэл гэнтх нэг бодол орж ирээл нэг ажилч төрөл бодлогдоод ах шиг нөгөөтг нь хайлаа сүулдэ бүр ургуулж явсаар угаад ингээд ерөөсө төвлөрч чаддгүй 9 шидийн бодол орж ирж идэм бэ. Тэрийг эхлээд бол их хэцүү байсан. Сүүл рүүгээ бол бас арай дадаад мэдрээд эхэлдэг юм байна л да. Хаагур одоо амьсгал шүргэж чинь хамраар ороод аль хэсэгт хүрж гин одоо орохдоо сэрүүн өргөдөг ч юм уу гарахтаа бүлээсдэг ч юм уу ингээд нэг өөр ажиглалахаар тэр мэдрэмж орж ирдэг юм бэ. Энэ бяцлагыг хийнгүүт би тухайн хүн юу болгодог гэхээр би сэтгэлийнхээ эзэн биш юм байна гэдэг маш хурдан ойлгодог. Яг хамраар орж гарч байгаа амьсгалыг ажиглах га тэгэнгუут л анхаарал халуулдаг. Өөрөөр хэлбэл энийг өгөхөр бид сэтгэлийнхээ эзэн биш. Харин эсэргээр нь сэтгэл миний эзэн болчихсон байдаг. Тэгэхээр энэний бяцлал хийсэн хүн өөр өрлөгөө хандангуудаа хамгийн түрүүн ойлгодог зүйл бол энэ. Эхний 3 хоногт жаахан хүндрхүү байсан. Яг уу өвдөл тэгтэр байжсэн. Ягаад гэхээр урд нь тэгж ари жаахан урд угчаагаар сууж үжээгүүд бид нар чинь цаг 30 минут сууж байгаа юм чинь тэгж сууж үжээг учраас сүүл нуруу өвдөх байдлаар байж байсан. Амьсгал төвлөрөх тал дээр бол төвлөрж байсан. Яг багшийн хаанжаасны дагуу бяцлагын дагуу хийхэд бол гоё байж байсан. Хамгийн гол өвдөлт ихтэй байсан. Тэрийг л төвчсөн. Яг тэгэхээр альва жилиг бас хийхэд төвчээр хатуу жил орох юм чинь нэг ялангуяа бяцлал хийж байгаа юм чинь хатуучин бяцлах хэрэгтэй байх гэж бас номноос бурхны номноос уншижсэн учраас би төвчсөн 3 хоногийг. 3 хоногоос сүүлд бол ари гоё болцсон. Тэгээд ухаантай хүн маш хурдан тэрийг одоо засах хэрэгтэй байна гэдгийг ойлгоод бяцлалаа шаргуу хийж эхэлдэг. Тэгээд сүлдээ яг багшийн жааснаар амьсгалаанд төвлөрүүлээд нэг л хэсэгт одоо хамрын гурвалж хэсэг төвлөрүүлээд ирэхээр гой болж ирчихсэн. Айгуу 50 амгалан болж ирчихсэн. Өөр нэг маш хурдан анзаардаг зүйлээ өгөхөл бидний анхаарал ингээд сарнихаараа хаашаа явж байна вэ гэдгийг ингээд анзаарах юм бол нэг болохоор өнгөрсөн зүйлийг бодогддог. Тэгснэ нэг болохоор ирээдүүлээ явдаг. Оюун бодолч ерөөсөө амардгүй ажилдаг. Бид нар нөгөө нэг яг галзуу хүн шиг сэтгэж боддог гэдэг нэг үнэн. Ингээд төвлөрөө суухыг мод амар янз янзын бодлоод орж ирээд тэгээд яг нөгөө оюун бодлоо захирч сурах гэж нэлээ хэцүү байсан. Тэгээд нэг өөр юм бодохгүй бяцлагтаа төвлөрөх л хамгийн хэцүү байд юм лээ. Энийг анзаарангуудаа тухайн хүн юу гэж ойлгодог гэхээр бидний оюун хаан гэдэг бол нэгдүгээрт би сэтгэлээ эзэн биш юм байна. Сэтгэл миний одоо эзэн юм байна. Тэгээд сэтгэл өөрөө ерөөсөө одоо цагт ерөөсөө байдаггүй юм байна. Нэг болохоор өнгөрсөн, нэг утгаал ирээдүйд. Сайхан бодолд нь дурлал, мохоо модон дургуцал. Ингээд байж байд юм байна. Тэгэхээр оюун хааныг одоо цагт байлгах сурах хэрэгтэй байна гэдгийг тухайн хүн маш хурдан ойлгодог. Энэ бяцлагалд ирэхээс өмнө бол ер нь альва нэг юмд хүн ер нь анхаарлаа сайн төвлөрүүлж чаддаггүй. Ер нь одоо яаж яваад байгаагаа ч ер нь мэддэггүй тийм байдалтай явдаг байсан юм байна. Тэгээд ер нь энэ бяцлагалд ингээд сууснараа одоо ингээд яг энэ анапана бяцлагыг хийгээд ирэхээр яг нэг юмдаа төвлөрч нэг юмдаа төвлөрснөөр хүн өөрийнхөө нөгөө дотоод сэтгэлийг тийм хянаж чаддаг болдог юм байна л да. Энийг л их сайн ойлголоо. Сэтгэл давч бол ертөнцид давч гэдэг шүү дээ тий. Сэтгэлээ зэгцлэхийн тулд бол зориуд цаг гаргаад тэгээд суусан байгаа. Ерөнхийдөө бол ингээд нэг цагийн бяцлаглуудыг ингээд гэртээ сонсдог л доо. Тэгтээ яг нөгөө энд суусан шиг байж чаддгүй байхгүй юу? Энд суусан шиг тийм мэдрэмж авч чадахгүй. Тэгээ энд суусан шиг байж чадахгүй. Анапана бяцлалаа ингээд тэр сая хэлсэн хуваарийн дагуу энэ сайхан бяцлагын төв дээр 50 амгалан юм орчинд тийм ээ нам гүм орчинд одоо чадвар бүхий бяцлал багшийн удирдлагын дор ингээд сайхан орчин нэг бяцлал хийгээд ирэхээр явандаа тэр анхаарал нь төвлөрч эхэлдэг. Тэгснээрээ тухайн хүн яадаг вэхэр анхаарлаа бидний сэтгэлийн өнгөн хэсэг бол нэг болохоор өнгөрсөн ирээдүйд яваад баян ингээд ажиллаж ядарч ийсэн бол анхаарлаа төвлөрүүлэнгууд тухайн хүний сэтгэл төвлөрөд ирэхлээр яг одоо цаг дээр төвлөрөд ирдэг. Төвлөрөд ирэхлээр тухайн хүний сэтгэл амарч эхэлдэг. Анапана хийхэд амьсгал дээр ажиллахаар амар илүү их
яг ихэндээ ингээл зүрх дэлсэл ингээл нөгөө яг нөгөө юм амьсгалаа ажиглан ингэж бодоод сүүл рүүгээ яг ингээ ажиглаад ирэхээрээ сураад ч юм уу сэтгэл илүү тайван болоод гадны нөлөөлөлд автахгүй өөрлөгөө анхаарал тийм болдог гэх юм уу. Аз жаргалтай амар амгалан юм ийм амар энгийн юмнаас эхэлж байгааг хүн болгоо ойлгосоо л гэж. Энэ мэтэр эхний 3 хоног анапана бяцлал хийгээд тохон хүний сэтгэлийн өнгө хэсэг маш сайхан тайван амгалан болж сэтгэл хүчтэй болно. Сэтгэл хүчтэй болоод ирэхлээр биений хүчнээс болж хямрахгүй болно. Хямрахгүй болоод ирэхлээр бяцлал маань илүү сайхан болж ирдэг. За ингээд эхний 3 хоног анапана бяцлал хийснээр бол энэ бяцлалын одоо дуустдаггүй дөнгөж эхэлж байгаа хэлбэр. Анапана гэдэг бол одоо 4-р өдөр эхэлж байгаа випашна бяцлалд бэлтгэл ажил юм байна. Яагаад гэвэл энэ сэтгэлийн өнгө хэсгийг ингээд сайхан төвлөрүүлж тайван амгалан болгосноор сэтгэлийн гүн рүү нэвтрэх ёстой болдог. Одоо хорвоо дээр төрсэн бүх хүн сэтгэлийн өнгө хэсэг нь ингээд сармагчин шиг өнгөрсөн ирээд явж тэрнээс болж ядарч байгааг мэддэггүй. Харин энд ирээд анапана бяцлал хийснээр тэргээ сайхан тайван амгалан болгоод сэтгэлийн өнгө хэсгийг тайван амгалан болгож байна. Одоо сэтгэлийн гүн гэж асуудалтай хэсэг байна. Сэтгэлийн гүн хэсэг яадаг вэ? 24 цаг биений мэдрэмжтэй холбоотой ажилладаг. Шөнө унтахад сэтгэлийн өнгө хэсэг унтдаг болохоос биш сэтгэлийн гүн хэсэг бол байнга ажиллаж байдаг. Тэгэхээр энэ сэтгэлийн өнгө хэсгийг өөрчлөхөөс гадна гүнийг бас өөрчлөхөөс аргагүй болдог. Тийм учраас 4-р өдөр нь бол випашна гэдэг гол бяцлал нь явж эхэлдэг. Випашна орж ирэхэд илүү сонирхолтой байсан. Яагаад тэгэхээр нөгөө анапанан жишээ зөвхөн амьсгалаа ажиглаж байгаа шүү дээ. Випашна болохоор бүх нөгөө нэг эргэтнүүдээ мэдэрч эхлэнгүүт тэрнээс онцгой шин нөгөө нэг мэдрэмжүүд авахаар ихэндээ бол бас маш сонирхолтой. Випашна бяцлалыг хийгээд ирэхлээр яадаг вэ? Хамар дээр анхаарлаа төвлөрүүлээд хамраа орж гарч байгаа амьсгал дээр анхаарлаа төвлөрсөн тэр төвлөрлөө ашиглаад толгойн оройноос ахуулаад толгойнхын бүх хэсгийг ажиглаад дараа нь нүүрний хэсгийг ажиглаад эрүү хүртэл яваад эрүүнээс дараа нь баруун мөрнөөс эхлээд баруун одоо гарынхан алганы одоо хурууны өндөг хүртэл яваад дараа нь зүүн мөрнөөсөө доошлоод ингээл хэсгээр бие бүх үед нэг ажиглаж одоо биеинд үүсэж байгаа мэдрэмжүүдийг ажиглаж явдаг. Бие дээрх мэдрэмжээ ажиглаад ирэхээр уурлахаар ингээд ямар ч мэдрэмжгүй болох ч юм уу айгүй хэцүү тийм таагүй мэдрэмж төрдөг. Тэгээд нөгөө хүсэл шуналтай тэгээд гоё таатай мэдрэмж төрөхөөр бид нар тэрэндээ баярлаад л нааш ингээд тэгш амгалан орчих хэвээр минь хүн ер нь байгаль дээр хүн тийм л байх хэвээр минь байгалийн байлна. Гэтэл нөгөө хүн тэрийг мэдхгүй бид нар чинь нөгөө гадаад орчиндөө ингээд дурлал тий одоо жишээлбэл гадны нэг гоён байвал дурлал нөгөө тэх татагтаад бас хүснээр тэр нь болохгүй бол тэрэндээ дургуцаад уурлаад идэг. Тэр байдлаас бол хүн өөрөө өөртөө зовлон гүйсгэх юм байна. Тэгэхээр бяцлал хийж байгаа хүн ямар одоо бэлгүүнийг хөгжүүлдэг вэхээр энэ биеинд мэдэгдээд байгаа олон төрлийн мэдрэмжүүд байна. Энэ мэдрэмжүүд чинь мөнгөд байдаггүй юм байна. Мөнгөд нэг хэвээрээ байдаггүй юм байна. Тэгэд мөнгөд байдаггүй юм сайхан одоо биеийн сайхан таатай мэдрэмж мэдрэлэхэд тэрэнд дурлах юм бол байж байгаа тэр алга болчихоор эргээд зовлон болдог. Таагүй мэдрэмж ч гэсэн зовлонгоос гадна таатай мэдрэмж дотроо бас бидний зоох шин чанартай байдаг. Харин яавал зоохгүй байх вэхээр энэ биеинд мэдэгддэг ямар ч мэдрэмж сайхан ч байсан, муухай ч байсан, мөнхөд байдаггүй, төр зөөр, мөнх ус гэдгийг ойлгочхоор тийм бэлгүүнтэйгээр одоо мэдрэмж ажиглаад явхаар тухайн хүн сайхан мэдрэмж дурлахгүй, мухад мэдрэмж дургуутсахгүй, сэтгэлийнхээ тэнцвэрийг хадгал, ямар ч сэтгэлийнхээ тэнцвэрийг хадгалдаг, сэтгэлийнхээ тэгш урсгах чадварыг хөгжүүлдэг. Одоо энэ тэнд амар хатгуулж өвдөөл нэг суухад ингээл тухгүй ингээл байсан. Тэгээд тэрийгээ болохоор энэ бол мөнх бус анича гэж дотроо яг хэлээд тэгэхээр ингээд би ингээд өвдөх тусам нь ингээд ерөөсө хөдлөөгүй. Ягаад тэгэхээр хөдөлчхөөр л нөгөө тухгүй болоод тэгээд өвдсөн ч гүрийгэл яг тэр нөгөө энэ бол өвдөлт бол мөнх бус гэж хэлэх тусам яг тэр миний одоо нурууны энэ хатгаж исэн бол энэ хатгалт нь алга болоод исэн. Тэгэл би бүр тэр нь амар сонирхолтой санагдаад тэгэл яг бүр яг тэрэндээ төвлөрч хийсэн. Тэр өвдөлтийг л одоо яг тэгш амгалан байж тэ сэтгэлээ тэгш амгалан байлгаа тэр өвдөлтийг өвдөлт гэж яг фокуслахгүйгээр яг өөрийнхөө тэр одоо тэгш амгалан одоо тэр байдлыг хөгжүүлээд одоо яг ингээд
төсвөртэй сууж чадах юм бол энэ өвдөлт бүх өвдөлт арилт юм байна. Тэгээд аягүй сонио гайхалтай мэдрэмж байлаа. Ингэснээр нөгөө сэтгэлийн гүн хэсгийг тайван амгалан болгохоор ажлыг тухайн хүн сурч ирдэг. Уур хилэн үүсэж гэнэ үү? Эсвэл одоо шунал хүсэл үүсэж гэнэ үү? Тэрэнд одоо өөрийнхөө сэтгэлийг тэгш байлгаж сурлаа л гэж бодож байна. Энэ сайхан тайван амгалан болсон, энэ сайхан амар амгалан мэдэрсэн сайхан сэтгэлээрээ 10 дахь өдрийн өглөө нь бусдыг хайрлах энерги, нинж бяцлаглалын аргыг зааж өгдөг. Бусдыг хайрлах энерги сэтгэл аяндаа тийм ээ нинж бяцлаглал, нийт сэтгэл төрж байгаа энийг хөгжүүлэх ёстой. Энэ тэр хөгжүүлдэг аргыг нь бол 10 дахь өдөр нь зааж өгснөөр одоо бяцлагч нарын хоорондоо юм ярихгүй байх сахил өндөрлөдөг. 11 дахь өдрийн өглөө гадаа ертөнцид гарах чимээ шугаант орчинд очих учраас бяцлаглалынхаа номын орчинд бас өөрсдөө туршлагаа солилцож хоорондоо одоо бяцлаглалынхаа сайн сайхны тухай ярьж чимээ шигүүнтэй орчинд гарах бэлтгэлээ хийгээд тэгээ 11 өдрийнхээ өглөө одоо бяцлагч нар гэр гэрийн зөв явцгаадгаа. За хүн бол ямагт үннийг хайж идэг. За энэ буян нүгэл гэдэг чи юу юм бэ? За буян нүгэлийг одоо яаж жишээлбэл буян гих вэ? Энэ болгонд бол би хариулт авч чадахгүй байсан боловч энэ бяцлал дээрсэндээ бол дараа бол би буян нүгэл гэдэг юм юу юм? Цаашдаа яаж эрүүл сурвал сэтгэл санааны хувьд бие билдрийн хувьд эрүүл сурвал байх вэ гэдэг энд бол би бүрэн энд бас тодорхой хэмжээний хариултыг авч чадлаа гэж бодож байна. Энэ бяцлал гэдэг чинь бол бидний амьдралын хэв маягт маш чухал бөгөөд амьдралаас бид авч болох хамгийн сайхан бүхнийг эндээс бас мэдэрч болно авч болдог гэдэг тийм чухал зүйл байдгийн шүү. Энэ бяцлал гэж яг юу юм бэ? Энэ бяцлал гэж юу нь яг юу юм бэ? Шашин юм уу, шүтлэг юм уу, яах ёстой гэдгээр биш. Өнөөдөр зүгээр л өөрийгөө би юу хаана яаж явж байгаа, би өөрөө хэн ингэдэг энийг олж авахын тулд бол шийдвэр гаргаад бас энэ ч ирж танилцаарай гэж урьж байна. Зөвхөн дотор өөртөөгөө ярилцсан гэдэг ямар чухал болохыг бас ирээд ойлгох хаа гэж бодож байна. Бяцлал бол өөрийгөө танин мэдэх, өөрийгөө ялан дийлэх, бие сэтгэл зүрх, оюухан, ухамсар бүх юмудаа өөрийн болгож удирдах, тэнцвэржүүлж тогтвортой байлгах зэвсэг. Амьдралынхаа яг 10 хоногийг яг бяцлал зориулсандаа маш их баярлалдаг. Тэгээд 10 хоногийн бяцлагалд явснаас хойш бол амьдралыг харах үнцөг ингээ хүнийг ойлгох ойлголт, хүнтэй харилцах маш өөрчлөгдсөн. Гол нь ингээд өөрөө дотроо гоё болчих юм бол гаднах бүх юм л гоё болд юм байна гэж ойлгосон. Хүний төрлийг олсон л бол энд зайлшгүй явж дотоод сэтгэлээ дотоодоос нь өөрлөгөө харж тий эмчлэх хэрэгтэй юм байна. Бүх юм хүнд өөрт нь байд юм байна. Өөрийнх нь дотоод сэтгэл байд юм байна. Гадны хүчин зүйлээс болох юм нэгийг нь ч байдгүй юм байна гэдгийг л ойлгож байна л та. Хэрвээ 500 жилийн өмнө одоо тэр агуу бурхан Будда гэдэг хүний хүн төрлөختөнд зааж өгсөн. Зөвхөн бурхан шашныг зориулсан юм биш. Хүн төрлөختөнд зааж өгсөн энэ гайхамшигтай сэтгэлийн хэрэг гоод гаргыг та сурч эзэмшнэ. Тэгэхээр энэ дэрхтээ ямар нэгэн шашинд орохгүй юм байна. Та шашинд хэвээрээ харин ч сэтгэл тайван болон лал шашинтай, сэтгэл тайван болон христийн шашинтай, сэтгэл тайван болон одоо бурхан шашинтай хүн болно. Ингэснээр та улам сайжирнаа. Тэгэхээр ийм сайхан зүйл байдаг гэдгийг та бүхэн ойлгороо. Дэлхийн 120 гаруй орнуудад байнгын үйл ажиллагаатай 130 гаруй төв, мөн байнгын бус үйл ажиллагаатай 170 гаруй төв, нийтдээ дэлхийн 120 гаруй орнуудад 300 гаруй випашна бяцлаглалын төвүүд ажиллаж байгаа. Энэ бяцлаглалын төвүүд маань бяцлаглалаа үн төлбөргүй явуулдаг. Энэ яаж явдаг юм бэ гэхээр бяцлаглалд урдын суусан хүмүүсийн өгсөн өгөлгөөр дараачийн бяцлаглалын зохион байгуулдаг. Өнөөдөр та 10 хоногийн бяцлаглалд суухдаа урдын бяцлал суусан хүмүүсийн өгсөн өгөлгөөр
сайхан 10 хоног таны байр хоол бүх юмыг одоо зохицуулаад одоо танд үйлчилнэ. Тэгээд бяцлал дуусны дараа таны өгсөн өгүүлбэр дараачийн бяцлагыг зохион байгуулдаг. Дараачийн та адилхан нэг хүн ирэх, олон хүн ирэх тэр хүмүүсийг номон замд оруулахад нь таны өгсөн өгүүлбэрийг чи эргээд одоо зарцуулснараа таны өгсөн өгүүлбэрийг эргээд танд асар их одоо үр дүнтэй, гайхамшигтай буян болж ирэх нь бол тодорхой юм аа. Мөн бяцлагын төвдөр бяцлагтай холбоотой ном хэвлэлүүд ингээд хэвлэгдэж байгаа нь тэр мөн тодорхой үнээр зарагддаг. Тэр зарагдсан үнээрээ дараачийн ном хэвлэлүүдийг хэвлүүлэх зарцуулдаг. Энэ маягаар дэлхийн одоо бүх төвд ижилхэн жишгээр явдаг. Манай Монголын төвчсэн бас энэ жишгээр монголчуудын бяцлал суусан монголчуудын дэмжлэгтэйгээр өгсөн өгүүлбэр ингээд цаашдаа үйл ажиллагаа нь одоо явагддаг юм аа. Бяцлагын тухай илүү сайхан мэдээллийг авъя гэвэл бяцлал цэгийн вебсайт руу орж болно. Мөн Монголын профессионал бяцлагчдын клуб гэсэн Facebook групп байгаа. Мөн 10 хоногийн бяцлал суусан дүүргэсэн хүмүүс зориулсан Монголын профессионал бяцлал дүүргэсдийн клуб гэх Facebook групп байна. Мөн профессионал бяцлал гэсэн пэйж байгаа. Ийм зөвлөдөр орж мэдээлэл илүү дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. Мөн 94 70 94 85 гэсэн утсаар дэлгэрэнгүй мэдээллийг авч болно.